танд хэрэгтэй үгийг хэлэх өнөөдрийн өглөөний хүн хэн байх вэ? Таны түнтэй холбох төлөгөн Их Дэлхий радио 107. Их Дэлхий радио 107. Өглөөний хүн. Аристотель. Македоны хаан 2 дугаар Аминтагийн ордын эмчийн хүн эртний Грекийн гүн ухаантан Аристотель нь манай эртний өмнөх 384-с 322 онд амьдарч байв. Апинт 20 жил философч Платоны академид суралцсан тэрээр маш ганган, жижигнүд, гоёмсог зассан өстэй төлтрэй нэгэн байсан гэдэг. Багаас тоглож өссөн найз Филиппийн хүү ирээдүйн агуу байлдан дагуулагч Македоны гих Александр Жанжин байсан ба түүний багш Аристотель үжээ. Философол гайхаас эхэлдэг. Анх шинжлэх ухаанд ангилалт хийж, улмаар философ нь бие даасан тусдаа шинжлэх ухаан болохыг нотолсон түүхэн авиа Аристотелийн хэлсэн дээрх гаргалгаанд гайхах хэмээх үг нь бүх шинжлэх ухааны үүслийн үндсэн гол цэгийг олж дарсан гэлтэй оновчтой санагдана. Гайхсны дараа шинжих буюу чухам юуны тулд юунаас бүтсэн, яавал яадаг, яагаад ийм хэлбэр төлөвтэй болсон бэ гэд дуусшгүй түмэн асуултын хариуг олох үйл явц эхлэх нь тодорхой үйлс. Тэгвэл гайхах шансан сэтгэлгээнээс ямар гайхмаар үзэл бодол үр дүн гардгийн нэг нэлрэл болсон их сэтгэгчийн маань хэлсэн үгнүүд дунд итгээд гэмээр үзэл баримтлууд ч байх ба дараах өгүүлбэрүүдээр нь багахан боловч өөрийн ойлголтын үндсэн дээрх гаргалгааг тайлбарлахыг оролдов. Нэгэнтээ тэрээр эмгтэй хүн гэдэг төрөлхийн зэрэмдэглэгч гэсэн нэр хүн гэснийг нь ямар ч хүн анх сонсоход эвгүйрэх мэрч энэ нь эмгтэй ч вэ, эрэгтэй ч вэ, хүн л бол хүн юм гэсэн санааг голлон авч үзсний дээр суутан маань өөрө бурхан гэж байдагт итгэдэг байсны хувьд хүний анхны сонгодог их загвар эр хүн хэмээн үтсэн бололтой. Ямар цаг үед вэ гэдгээс нь үл хамааран эр хүнийг бодвол эмгтэй хүний биеийн хүч сул мэт боловч сэтгэл зүйн хувьд илүү хат төвчөртэн дээр ам нээхгүй гэж шийдсэн нууцыг өргөн тэнгис мэт сэтгэлийнхэн гүнд рүү олдошгүй гэрж ивэлж чаддаг болоод ч тэрүү тэдний амьдралынхаа турш зайлшгүй мэдрэгч юм өвдөлт хийгээд үүрх ёстой ачаа нь харьцангуй илүү хүнд байдаг нь дээрх санаатай нэг бодлын нийлж байх шиг. Аристотелийн бас нэг хачирхалтай гаргалгаа гэх бид өөртөө зав чөлөө гаргахын тулд завгүй амьдарч амар тайван байдлын төлөө дайн хийдэг гэсэн үзэл нь чухамдаа хүн мэдсээр гэж өөртөө зовлон зүдгүүрийг хүсдэггүй харин амьдрахын тулд зовж зүдрэхээс өөр арга замгүй мэт зүй тогтлыг мөн юу ч хийхгүй зүгээр суух нь өөрлөө нь байнга дөхч явдаг үхлийн замыг улам дардан болгож буйгаас өөрцгүй гэдгийг хэлсэн ч байж мэдэх. Өөр нэг өнцгөөс гэвэл хүн хорвоо дээр мэдлсэн тэр мөчөөсөө эхлээд зовлонгоос зогсолтгүй зүхтах өгөөд хэр их тэмцэж зүтгэн тэр чинэгрээ араас нь тасралтгүй хөөх гайз дүрээс зайгаа авч улмаар дөхчиртэл нь хэсэг амардаг юм болов уу? Гай болоод хорвоо дээр мэдлж гисэн бол гүн ухааны цагаан толгойн эхний үсэг гэмээр нэгэн гол санааг залуу Аристотель Эвдэн гэх ярандаа онцлон дөрцөн. Нандин ховор аз завшаан бол хорвоод мэдлэхгүй байх уу? Нарны хурц цацрагийг хизээч үзэхгүй байх. Эсвэл гайвуула төрчихсөн бол бушуухан ирэлэгт очиж газрын гүн давхан шигдэж хүйтэн бушин тэвдэх юм гэж байдгийг түүний хүний сүнс нэг биеэс нөгөө дамждаг болон альва амтэн дахин төрдөг гэдэгт эргэлздэггүй байсан тань холбон тайлбарлах нь ч байдаг аж. Игэл бидний дэргэд ухааны цар хол өргөн байх нь дамжиггүй мэрэгэн сэтгэгч маань энэ тохиолдолд чухам баялаг гэлцэх амьдралыг юуны учир ийн ад үзэх болов гэдэг нь тун хачирхалтай болоод чихүүд сүрэн мэдрэмж өгөх нь лавтай. Магадгүй хитгээрс ухаан түүний хувьд хин ч өөрийг нь хангалттай биш юм гэхэд байх зөвхөстэй хэмжээнд ойлгох боломжгүй ертөнцид 62 жил амьдрах нь магадгүй маш урт хугацааны ял мэт цөлөлгөөс дэрдгэмгүй ганцаардал байв уу. Гэсэн ч Аристотель ийн ярьсан шиг амьдрахаас залхсангүй харин ч ордонд Александр хааны номын багшаар зүтгэж ордонд нь дутах зүйлгүй тансаг сайхны дээдэг эдлэх дуртай нэгэн байсан гэдэг. Гэтэл тэрээр нэгэн удаа үнэхээр мөн хүнд өглөө өвснөхө төлөө бусдын өмнө буруутан болохдоо
мөн чанарыг нь ус хүнийг нь өрөвдсөн юм гэсэн нь хинч вэ цаг үргэлж хол ойр том жижиг хамаагүй. Тодорхой нэг хүрхийг хүссэн цагтай байх тул түүн рүүгээ зүтгэх явцтай алдах нь бий гэдгийг хинээс жилүү ойлгож улмаар хэнийгч вэ өөрөөсөө дорд хэмээн үзэх хандлага өчүүхэнч агуулдгүй хүн байж дээ гэх сэтгэл төрүүлнэ. Өөрт чинь сайн санж явдаг нэг өөрөөсөө илүү хайрл. Манай эртний өмнөх 336 онд Апинт сургуулийн нээсэн Аристотель өмнөх үеийн философичдыг бодвол үзэл сургаалууд нь системтэй онол зарчим сэтэвчлэгдэн ангилагдсан бүтээл төрөл нь шүүмжлэлт байр суурь ихтэй хүүрнэл зохиолын шинжтэй байсангаад хувь хүнийхээ үднээс ч шунаг сэтгэл мохор сүсэггүй нэг ёсны харьцангуй боловсрсан нэгэн байжээ. Энэ түүний альвааг олон талаас нэгэн зэрэг харсны үндсэн дээр дүгнэлт гаргах чадварын үндэс байсан гэлтэй. Мэргэн сэтгэгчийн онцгой сургаалуудын нэгт зүй ёсоор багтах хүн өөрийгөө бусдаас илүү хайрлах ёстой юу аль эсвэл хэн нэгнийг өөрөөсөө илүү хайрлах ёстой юу гэсэн сэдвийн хүрээнд заагдсан сурал хичээлийнх нь эцсийн дүн. Хүн өөрийгөө бусдаас илүү тавих нь тэний хэрэг, харин өөрт нь сайн санаж явдаг хүнийг өөрөөсөө илүү хайрлах ёстой гэж гарсан байдаг. Туйлын үнэн лөө тэмүүлэх гүн ухаантны маань дээрх баримтлалыг жирийн нэг гэр бүл дээр аваад үзгээд ер нөхөр нь эхнэрээ хайрлахгүйгээр ослон амьдрахын жаргалыг мэдрэх боломжгүй шиг. Нөгөө талаас эхнэр нь өөрийг нь хүндлэн эрхэмлэхгүйгээр бусдад хүндлэгдэх ил шалтгаан итгэл зориггүй байх мэт. Хамгийн ойр өөр дээр жишээ татгаад намаг гэсэн хүнийг яг таних хэцүүч ямар ч байсан урт цаг хугацааны шуурганд дэргэд минь тисч үлдсэн тэр хэдэн хүн л надад буй хамаг баялаг болж таарах өгөөд өөрийн сайн сайхан шин чанарыг өөртөө сануулж байдаг нь худалдаж явах уламжгүй чин сэтгэлийн зориулалт үнгүй өгөгддөг үнэт зүйлс байдаг болохоор би тэднийг хайрлахгүй байснаар надад юу ч нэмэгдэхгүй харин хасагдах нь лавтай. Магадгүй тэр өөрт чинь сайн санаж явдаг нэгнийг өөрөөсөө илүү хайрлах гэхдээ хэн нэгний өмнөөс хүхийг ус харин чам таартай тэр нэгний ачаанаас хөнгөлж өөр дөрөө үүрэх буюу аз жаргалтайгаар зовх нь ямар сайхан сэтгэл дүрэн утга учирыг хүнд мэдрүүлдэг болохыг зөвлөсөн ч юм бэлүү. Бүх хүн өхөн Сократ бол хүн Сократ үхэн. Шинжлэх ухаанд категори хэмнэх ойлголтыг анх оруулж ирсэн түүний хамгийн алдартай логик гаргалгаа болох Барбарад бүх хүн үхдэг, грекчүүд бүгд хүмүүс, бүх грекчүүд үхдэг гэж томьёолсон нь одоо харахад хүн бүр мэдэх юм шиг боловч тухайн үед өмнө нь хэн ч иймэрхүү нэг амьдралын хуулийг томьёолж байгаагүйд үнцэн нь орших болов уу? Тэгэхээр хичнээн энгийн зүйл байлаач төрүүлж олж харсан нь хаалган нээгч цааш нь дэлгэрүүлэгч нь хөтөч бол хэрэглэгчд тухайн зүйлийг дэмжигчд буюу хөрөнгө оруулагчд болж таарах үз. Багш Платон оюун бодлын хүч нөлөөг голлон анхаарч онол юугаан боловсруулж байсан бол шав Аристотель нь бодит байдлын мөн чанарыг үзэгдлийн эмсийн дотроос хайж байсан гэх сураг зарим нэг судлаачийн тайлбар гардгийн адил түүний хэлсэн үгсээс ч мөн ажиглагдах шиг. Байлдан дагалогч Александр номын багштай зориулан хөшөө хүртэл босгож байсныг бодоход Аристотель амьд ахуй цагтаа юугаарч дутуу байсанда сайн хүн байхын тулд сайхан амьдралаас татгалзах хэрэггүй гэж хэлсэн ч юм шиг санагдана. Гэхдээ энэ нь нёгийг зольж байж нөгөөг нь авах дүрмтэй амьдралын хуулийг дагаж байна гэд хин нэгнийг хохроон байж өөрийн жаргалыг бүрдүүлэх гэсэн утга яавч биш байх гэж их суутныг хүндэтгэхийн үднээс итгэнэ. Төгсгөлд нь уншигч таны өмнө одоо үгүй гүн ухаантны нэгэн мөчийг ямар ч тайлбаргүй үлдээхэд нэгэн хүн түүнээс би гол сайханд яагаад ийм их цаг үрдэг юм бэ хэмээн асуухт нь Аристотель хариуд нь энэ бол сохор хүний асуух асуулт гэсэн байгаа юм.